2040 он хүртэл зохион байгуулалтын шин төлөвлөгөө гаргаж эхэлсэн. За одоогийн эмх замраагүй хот төлөвлөлтийг шинжлэх чухал ажил болно гэж үзэж байгаа. Энэ төлөвлөгөөг гаргаж дуусгах хүртэл нийслэлд шинээр газар олохгүй байхаар шийджээ. Иргэдэд олгох тэг 7 газрын зөвшөөрлийг түр хугацаагаар зогсоох болсныг хотын дарга мэдгдлээ. Учир нь газар олголтыг цахим хэлбэрт шилжүүлэх, Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг боловсруулж батлуулахын сацуу. Улаанбаатар хотын дүрмэн норм стандартыг боловсруулахтай холбоотойгоор иргэдэд он дуустал газар олгохгүй, шинээр өргөдөл авахгүй байхыг холбогдох албаныханд үүрэг болголоо. Улаанбаатар хотын өмнө тулгамдаж буй олон асуудлын их үндэс нь замбраагүй газар олголт гэдгийг хотын дарга тодтгосон юм. Одоо энэ 12 сарын 31-ний хүртэл бол 07 газрыг одоо олохгүй байх түр хугацаагаар шинээр өргөдөл авахгүй байх. Одоо өмнө нь одоо шинэ газар өссөн улсуудынхаа асуудлыг зөвсөд дуусгаад шинээр өргөдөл авахгүй шинээр одоо бас 07-ыг олохгүй энэ нь шинэ эрх зүйтэйгээ уялдаж цаашдаа явах ёстой гэсэн ийм хатуу байр суурьтай байгаа. Ингэж байж Улаанбаатар хотын өмнө тулгамдж байгаа энэ газрын замбраагүй асуудал, Улаанбаатар хотын өмнө тулгамдж байгаа стандартгүй замбраагүй асуудал, Улаанбаатар хотын юм тулгамдж байгаа энэ төлөвлөлтгүй одоо замбраагийн асуудлуудыг нийгмөр зөксөлж одоо бас шинэ хууль эрх зүйн хүрээнд зохицуулалтанд оруулж цаашаа одоо бид бол хэдүүлээ ирээдүйн одоо 20 жил хөгжих Улаанбаатарынхаа суурийг тавина гэж харж байгаа. Мөн хотын дарга ногоон байгууламж нэмэгдүүлэхэд онцгой анхаарна гэдгийг мэдгдлээ. Хөгжингүй орны хотуудад нэг иргэнд 24 амметр ногоон байгууламж ногддог батал манай хотын нэг иргэнд 5-6 амметр ногоон байгууламж байгаа нь чамлалттай гэдгийг онцлсан юм. Цаашид иргэдэд төрийн хүн суртал үзүүлэхгүй байх, авлига хэл ахуйг таслан зогсоох үднээс газар олголт, барилгын лиценз зэргийг цахимд шилжүүлнэ гэсэн юм. Цар тахлын улмаас төрийн ордонд хөл